Гэмтэл цогцолтой судлалын үндэсний төвд байрлаж байгаа төлөвлөхийн таск нь өнөөдрийн байдлаар 80 гаруй ортой үйл ажиллагаа явуулж байна. Тэгвэл шинэ төвийг ашиглалтад оруулах юм бол 300 гаруй хүний ортой хэвтэн имчилүүлэх эмнэлэг бий болох юм. Гэвч шинээр баригдаж байгаа төлөвлөхийн төвийн байрлах хэзээ дуусах нь тодорхойгүй байна. Учир нь засгийн газраас төсвөлсөн мөнгө нь хаана ч хүрэхгүй байгаа юм аа. Хоёр блокийг зэрэг орохынд бол зайшгүй тэгэл нэг 20 орчим тэрэм төр зайшгүй хэрэгтэй болохоор бас хүндрэл үүсэх байх төсөвт. Тийм учраас ямар ч байсан энэ жилдээ 2016 онд бол одоо ингэ нэлээд явцсан байгаа А блокоор ашиглалтанд оруулалт дуусгаад тэгээд А блокоор нурах эрсдлээс хамгаалсан хэмжээний ажлыг Б блок дээр хийжсэн байгаа тохиолдолд энэ жил бид нэлээд бас төлөвлөсөн ажлын дагуу энэ жил зохион байгуулалт хийж чадлаа л гэж үгэн хэлэх юм. Мөнгө нь мэдээ тавигдчихсан бол бид нэр ямар ч хүндрэлгүй хоёр блокоор ашиглалтанд орох боломжтой. Ер нь гүйсэл компанийнхаа төсөвний хэрэг бэлэн болоо тавигдчих юм бол за биднэрт нэг 6 сарын хугацаа өгчөөч гэсэн байгаа. 100% дуусгаад. Төлөвлөхийн төвийн бүтээн байгуулалтад 2013 онд 1 тэрбум төгрөг, 2014 онд 0 төгрөг, 2015 онд 7 тэрбум төгрөг, харин энэ онд ердөө 2 тэрбум төгрөг төсвөлжээ. Ийхүү хөрөнгө оруулалтыг баг хийж байгаа нь ажлыг удаашруулах гол шалтгаан болоод байгаа. Ямх ямхаар төсөвлөж байгаа нь шинэ барилга гацах нөгөө талдаа өртөг зардлыг улам хөөсрүүлэх шалтгаан болсоор байгаа юм аа. Мэдээж төлөвлөхий төлөвцөн маань бол нэг онцлогтой нь бол удаан хугацаагаар имлэгддэг. Дунджаар заавал 21-с 30 орчим хоногийн хэвтэн имлүүлэх шаардлагатай байдаг. Тэгээд тусгай агааржуулалттай нөхцөл байдал бол хийгдэх ёстой. Дээр нь бол нөхөн сэргээх үйлчилгээ. Одоо тав хүний харж байгаа энэ А блокт бол нөхөн сэргээх үйлчилгээ бол явагдах ёстой юм. Ямар ч байсан бид нар бол энэ жил байгаа нөөц хөрөнгөөр бол 2 тэрбум төгрөгийн ажлыг нь хийж дуусгах юм. Тэгээд цаашдаа одоо энэ төсөв мөнгөний одоо Монголын төсөв тодгол хилцэх юм бол 16-нд энд бол одоо санал хүсэлтээ бол явуулнаа. Угтаа бол 2344 метр квадрат шин төлөвлөхийн төвийн бүтээн байгуулалт буюу 3 блок баригдах ёстой. Эхний ээлжинд A болон B блокийг ашиглалтад оруулах шаардлагатай юм. Энэхүү блокууд нь амбалтор болон хэвтэн имчилүүлэх байр болох юм а. Үзэгчдээ миний зогсож байгаа газар бол шин төлөвлөхийн төвийн бүтээн байгуулалтын A блок байгаа маа. Тэгэхээр энэхүү бүтээн байгуулалтыг хийхэд нийтдээ бол 8.6 тэрбум төгрөг шаардлагатай. Гэвч өнөөдрийн байдлаар Монгол Улсын засгийн газраас 2016 онд ердөө 2 тэрбум төгрөгийг зарцуулсан байна. Өөрөөр хэлбэл энэхүү төсвөлсөн мөнгө нь хаанаач хүрэхгүй гэдгийг барилгын компаниуд хэлж байгаа. Харин нөгөө талдаа энэхүү B блок буюу хэвтэн имчилүүлэх тасаг байгаа. Нийтдээ 350 хүний орын багтаамжтай энэхүү имлэгийн бүтээн байгуулалтыг хийхэд төсөв мөн л гацсан байгаа юм аа. Өөрөөр хэлбэл энэхүү бүтээн байгуулалтыг хийхэд тул нийтдээ 26 тэрбум төгрөг шаардлагатай гэдгийг эрүүл мэндийн яамны мэрэгчлэлтнүүд онцлоод байгаа юм аа. Ийхүү барилгын ажил удаашрах гол шалтгаан төсөв хөрөнгө гэдгийг яамны хилцэн дарга дахин учирлаж байна. Бүтээн байгуулалтыг 2013 онд эхлүүлснээс хойш жилд дунджаар 1 тэрбум гаруй төгрөг төсөвлөж байна. Энэ нь нийгэмд шин төлөвлөхийн төвийн бүтээн байгуулалтын ажил царцсан барилгуудтай адил яригдана гэдгийг засгийн газар ойлгох нь чухал байгаа юм.